Эй ёо, за сайн байцгаана уу? За би одоо YouTube дээр дуу муу оруулаад миний шинэ жилийн дуунуудыг одоо халдсан л хэлэхүү те. Би бол халдсан л гэж бодож байна. За тэгээд яг одоо миний бичлэгийг үздэг хүмүүст би маш их баярлалаа гэж хэлж байна шүү. Одоо нөө нэг амгаа төлсөд минь хүргэе гэж байгаа би их баярлалаа. Тэр дуун дээр одоо миний нөө нэг CP1 and Mobicom гэдэг нэртэй бичлэгэн дээр 179 хүн үзсэн байна лээ. За тэгээд тэр үзсэн хүмүүс лайк, share, subscribe дараад өгөөрэй. Би бас энэ хотод алдартай дуучин бол санаатай. Миний ард бол надтай хамт дуу дуулах гэж од болох гэж явж байгаа. Бас нэг хүн байгаа. Бид хоёр хоёулаа хятад хэл сур. За би бас бичлэгийн дунд бас нэг өөр нэг юм оруулнаа. За одоо өөр хүлээж байгаарай. Хэсэг хугацааны дараа уулзъя. За манайхан бас дахин сайн байцгаана уу? Сая би гялс нэг юм хийчихээд ирлээ. Одоо хэдүүлээ чинь уулзах хэрэгтэй байгаа тий. Намайг энэ баярын энх амгалан. Одоо нөө нэг миний хажууд бол миний ард байгаа нэг хүн байгаа гэсэн шүү дээ. Тэр бол Дөлө баярын бэлэгт очор. Бид хоёр нэг байранд байдаг л да. Би 8 давхар, нөгөөх нь 6 давхар л байлээ. Тэгээд бид хоёртой уулзмаар байвал хэрэг лайк, share, subscribe дараад би тэгээд байрныхаа хаягийг хэлж болно шүү. За жаахан би машин тарна. За манай байр бол бөхөө хүрээний хажууд байрлах гол тэгээ 39 дэх байр ганц оролттой код нь 99.1 цагт. Дахин хэлье. Бөхөө өргөөний хажууд байрлах 39 гол пента 39 дугаар байр бөгөөд ганц оролттой оролтных нь хаалга улбар чар өнгөтэй код нь 99.1 чагт 99.1 чагт. За одоо миний суваг руу бас ороод үзээрэй. Миний суваг энэ байгаа. Та нарт харагдаж байна уу? Ингээ амгалан гээд харагдаж байгаа л та. За тэгээд одоо эхнээс нь ахуулаад хэдүүлээ видеогоо үзсэн. За энд хэдэн хүн үзсэн? Шагнасан ч юм уу. Улаанбаатар. Миний цэнгийг бол та нар мэдж байгаа. Энэ бол миний хайртай нохой. Босс. Нэрийг нь бас дахин өгцгөөе. Энд би хэн хэлсэн. За, энийг бол хэллээ. За, энийг үзсэн хүмүүст би маш их баярлалаа. Энийг үзсэн хүмүүст маш их баярлалаа. 4 өдрийн дотор 170. 4 өдрийн дотор 100 гаруй болсон. Одоо хэдүүлээ. Энэ чухал юм аа. Яаж болохгүй шүү. Энэ хайртай. За, дараагийн дараагийн бичлэгээр уулзъя. Like, subscribe, share дараад өгөөрэй..